Эрхэм үнд үзэгчдээ цуглуулагч нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Бид өмнөх дугаараараа Монгол улсын мөнгөн тэмдэгт гүйлгээний зоос, дурсгалын зоосны үүх дүүхээр та бүхнээрээ тэгээ хамт аялсан билээ. Монголчууд бид Чингис хааны төр тосны үеийн алтан гэргээний тухай бүгд мэддэг болсон. Тэгвэл өнөөдрийнхөө нэвтрүүлгээр алтан гэргээтэй энэ дүүцгүйц нэгэн зүйлийн тухай та бүхэнд хүрэхийг эрхэмлэн хичээж байна. За ингээд нэвтрүүлгээ эхлэе. Өнөөдрийн манай нэвтрүүлэгт Бадарчин Няма гэдэг нэгэн эрхэм хүн оролцож байна. Нямагаа бол Булган аймгийн Гуранбулаг сумын уугуул Монголын эзэнт гүрний мөнгөн тэмдэгт судлаач, Москвагийн их сургуулийн түүхийн мэргэжлэр төгссөн, түүхийн ухааны доктор, Монголын эзэнт гүрний түүхийн мөнгөн тэмдэгтийн түүхийг 20 гаруй жил судалж байгаа ийм хүн байгаамаа. Энэ эрхэм хүнтэй би уулзахаар зоригтой нэгэн зүйлийг болгож ирсэн юм аа. Тэгээ Нямаага ер нь бол Монголын эзэнт гүрний үед Чингис хааны төр ёсны үед 13 дугаар зуун ялангуяа 1220 онд Чингисийн алтан зоос гарч байсан гэдэг яриа байдгаа. Тэгээ энэ талаар одоо та Монголын эзэнт гүрний мөнгөн тэмдэгт 20 гаруй жил судалсан хүн бай. Энэ талаар өөрийн чинь судалгааны ажилд ямар шуухан байдлаар тусгагдж гэнэ үү? Энэ талаар хоёлаа өнөөдөр ярилцъя гэж бодож байгаамаа. Зоос гэдэг гүйлгээний хэрэгсэл хэдийн үеэс дэлхийд үүсч хэрэглэж ирсэн бэ? Энэ талаар товчхон хоёлаа ярилцвал. Ер нь аль ч улс оронд ялангуяа эртний улс орнууд бүгдээрээ л одоо зоос мөнгө одоо тийм үйлсийн одоо гүйдгээний олон янз бүрийн зорилтоор хэрэгжилж ирсэн байдаг л да. Зөвхөн манай Монгол улсын тухайд одоо Монгол улс анх үүсэж байгуулагдах 13 дугаар тэр 100-д гарсан хамгийн анхны мөнгө нь аливаа гэдэг ч юм уу те. Ер нь тэр үеэс л Монголын мөнгө эхэлсэн. Чингис хаан Монгол улсаа байгуулад тэгээд анх одоо Монголын зоос гарсан юм шүү дээ. Энэ бол 1221 онд манай Монголын анхны зоос гарсан ерөөсөө түүх бол байна. Тэрнээс өмнө одоо тийм тархай бутархай улс аймагуд байсан болохоор тэр үеийн холбогдлолтой мөнгө бол шинэ тодорхой бол мэдэгдэж байгаа юм байх. Ер нь Монголын мөнгөтэй холбоотой одоо өөрөө шинэ сая ярьдгаар Чингис хааны мөнгөтэй холбоотой энэ асуудлаар ярина гэвэл одоо ер нь Монголын эзэнт улсын мөнгөний тухай ярих юм маш их юм ярина. Хэдэн 100 төрлийн ч гэдэг юм уу, хэдэн одоо 10 төрлийн ийм зоосны тухай мөнгө зэс одоо юу гарч хийсэн байдаг юм тийм ээ. Ингээд олон он жилийн туршид гарч хийсэн дистаралаад нэртэй устай ингээд тоочвол одоо ингэ шинэ яриа бол. Тэгэхээр энэ судалгааны нэлээд тийм том сэдв байгаа юм. Энэ сэдвээр ажиллахад ер нь одоо би бол 20 жил ажиллаж байгаа. Тэгэхэд бол их олон юм одоо үзлээ, бодлоо, харлаа. Тэгээ ер нь тийм амархан сэдв биш. Тэгэхээр би бол одоо шинэ өөрийнхөө асуултанд хариулахад тэр бүгдийн тухай ярих бол боломжгүй. Яг нь хэдэн ном бичсэн би нэг 10-аад ном байгаа. Тэрийг яг хүмүүс үздэг, хардаг байх, мэддэг байх. Одоо мэргэжлийн юм сонирхдаг усуд бол үзсэлтэй. Гэхдээ би энэ дотроос нэг онцлог нэг юм яриа санагддаг. Одоо жишээ нь бид бол ингээд Монголын эзэнт улсын зоос гэж яриад байдаг Чингис хаан ялангуяа Чингис хааны алтан зоос гэдэг одоо
Саяны хэвлэл янз бүрийн юм дээр саяа гарддаг юм аа. Би ч бас зурагтаар усны ганцны хоёр удаа ярьж л байсан. Тэгээс ингээд хавтгайруулаад нэг олон юм яриад ингэчээр ерөөсөө тийм хүнд ойлголт төрдөггүй юм уу? А ер нь манайхан тэгтээ энэ тийм байдаг гэж сургийг нэг сонссон мэдсэн болохоос яг юу вэ? Яг ямар зоос вэ? Тэн дээр одоо юу бичээтэй байдаг юм бэ? Ямархуу дүр төрхтэй юм байдаг юм бэ гэдгийг тэр болгоноос мэдэхгүй байгаа юм. Ер нь өнөөдрийн нэвтрүүлгийн маань гол зорилго энэ л дээ. Тэгэхээр зүгээр ганцхан одоо Чингис хааны алтан зоосны тухай л хоёулаа нэг бас сонирхож ярий тийм ээ. (1219-с 1225 оны хооронд Монголын цэрэг Чингис хаан одоо цэрэг Дундад Аз руу аяндаа хийсэн нэг том түүх бий. Тэр үеийн Дундад Азад одоо хөгжилтэй маш одоо гоёмсог их одоо баян тийм ээ их хүчтэй ийм олон улс аймаг олон улсууд хотууд байжээ. Тэр улсууд бол бүгдээрээ одоо өөрсдийн худалдааны маш сайн худалдаатай. Худалдааны эргэлтэн зориулсан одоо хэмжээний янз бүрийн төрлийн мөнгө, зоос тийм гарч байсан. Ялангуяа одоо Хорезмийн шаах, Жалаладдины үед ч гэсэн тэрнээс өмнө ч гэсэн их маш гоё алтан зоос гардаг байсан юм байна. Ингээд Чингис хаан Хорезмийг эзэлсэн тэр үед буюу одоо яг тухайлбал 1221 онд тэр үеийн Хорезмийн Самарканд, Бухар, Газни, Балх, Термез, Астарабад ийм хотуудад нэг Чингис хааны зоос баахан зоос гардсан байдیں۔ За тэгээд тэр нь болохоор Чингис хаан агуу их хаадын дотроос одоо хамгийн агуу нь Чингис хаан гэх юм уу? Эсвэл одоо хаадын хаан агууг Чингис хаан гэж орчуулж болох перс бичгтэй нэлээд гайгүй сорцтой юм алтан зоос гарсан байна. За энэ зоос бол бараг одоо 750-60 жилийн дараа буюу 1996 онд анх олдсон. Пакистанаас олдсон. Саяхантай Пакистанаас. Тэгэхээр энэ одоо Пакистан, Афганистаны хил дээр байдаг. Балх гэж хотоос, Газни гэж хотоос олдсон. Тэгэхээр энэ зоос бол нэг тийм 100 гаруй 150 орчим ширхэг олдсон байдаг юм байна. Тэр үед нь Иракт сууж байгаа Америкийн элчин сайд Спенглер гэдэг хүн тэр одоо зооснуудыг гаргах, олох тэгээд тэрийг унших, барих тэр бүх юмд оролцож ирсэн байдаг юм билээ. Тэгээд тэр зоос ер нь дэлхийн зах зээлүүдээр яваад тарцсан. 150 зоос. 150 гаруй ширхэг гарсан гэж байгаа маа. Тэгээд тэр чинь их олон зоос гарсан юм байл. Дотроос нь Хорезмийн шаахуудын зоос, алтан зоос нэлээд байсан. Тэгээд тэрэн дотор 150 ширхэг нь Чингис хааны нэртэй байсан гэж байна. Одоо манай түүхэнд бидэнд одоо Чингис хааны яг үеэс үлдсэн их хааныг одоо амьд сэрүүн байхт гэдэг юм уу те өөртөө шууд холбоотой ийм түүхэн баримт юу вэ? Ховор шүү дээ. Маш ховор. 1221 он. 1221 он те. Исламын тоолдоор бол 618 он гэж. За. Энэ манай нийтийн тоолдоор 1221 он. Тэгээ тэр дотор их хааны нэрийг цолыг алдаршуул тэгж одоо гоё сэрэг мандлыг тэгж мундаг бичсэн тийм юм түүхэн баримт бол их ховор штэ. Яг үгүй одоо Эрмитаж энтерт бол юу вэ штэ одоо нөгөө гэргэнүүд. Тэг гэргээ байна бас яг гоё хааны үеэс тэр захаа замаа янз бүрийн юмнууд бас байдаг. Тэгээ тэр үеийн түүхэн баримттай номууд энэ тэр Чингис хаан яг өөрийнх нь үедээ яг өөртөө холбоотой юм бол байхгүй байна. Тийм учраас энэ зоосны тухай онцлж ярих гэж бодсон юм аа. Тэгэхээр Чингис хааны зоос гэдэг бол алтан зоос нь бол ба шүү дээ. Ерөөсөө ганц төрлийн бичээтэй. Хоёр төрлийн бичээтэй. Нэгдүгээр хаадын хаан
агуу их Чингис хаан гэсэн үгийг персээр бичсэн байна. Тэгээд эдийн зоосны зургийг харуулъя тийм ээ. Тэгээ. Тэгэхээр энэ зоос бол ойролцоогоор 4 грамм жинтэй. 4.5-аас 4.5 грамм хооронд байдаг. Энэ жин харьцанг өөр. Перс бичээстэй. Араб үсгээр тэгж бичсэн байна. Энэ дээр яг хөө жаахан дэлгэрүүлбэл энэ одоо эхний мөр 1 мөр байна, 2 мөр байна, 3 мөр байна, 4 мөр байна. 4 мөр. Эхний мөр бол Ал Хагаан. Энэ бол хамгийн их мундаг хаан, хаадын хаан гэсэн юм утгатай. Ал Адл гэдэг дараагийнх нь байгаа. Энэ болохоор шудраг хаан, үнэн хүчит хаан гэсэн утгатай. Энэ Ал Азам энэ болохоор хамгийн их одоо гайхамшигтай агуу эрхэм дээд гэсэн. Энэ доотлын бүрэн дээр Чингис хаан гэж байна. Хамгийн доотлын бүрэн дээр. Тэгэхээр энэ бол бүхэлд нь ингээд орчуулахаар эрхэмийн дээд эрхэм гэж болно. Хаадын тэ хаадын хаад агуу ихтэй шудраг хаан Чингис хаан гэсэн ийм утгатай үгтэй юм аа. Тэгэхээр яг хоо ингээд зоосыг бол тэр үед гараар дэлдүүлдэг байсан болохоор одоо мөнгө зоо хийдэг машин шиг тийм одоо гоё цэвэрхэн бол гарахгүй. Хоёрдугаар дэлдэнэ гэж байгаа шүү дээ. Одоо технологи одоо бид чи харанга дэлдэнэ те гэж ярьдаг. Тий дэлдэнэ гэдэг чи Монгол үг шүү дээ. Тий дэлдэнэ Монгол үг. Тэр ер нь тэр Илхан тулсын зоосон дээр бол дэлдүүлэг гэж байдаг гэж байгаа. Угаасаа тэр Монгол үг. Тэр үед байсан Монгол үг юм байна шүү дээ. Тэр гар аргаар хийж байгаа технологи. Тий тэгэхээр одоо RM гэж хоёр хэв байдаг. Тэгээ тэр донд одоо тэр алтч бай, зэсч бай, мөнгөч бай тэрийг халааж хайлуулж байгаа тавьж цогцох дэвтдэг байсан. Тэгж гарсан учраас ингээд нэг юм далбан хэмжээ тийм тий тогтвортой биш. Ийм бол гаддаг. Энэ бол одоо тэр үеийн араб дахинд хийжсэн зоосны онцлог бүгдээр юм байна. Тэгэхээр монголчууд яг би бол мэдэхгүй байгаа юм. Тэгвэл гэхдээ яг тэр үед манай монголчууд зоос ингэж хийдэг юм уламжлал дархан